Найзаа, чи хүүхэд ивээх хөтөлбөр гэж сонсч байсан уу? Хүүхэд ивээн тэтгэх хөтөлбөр гэдэг нь Дэлхийн зөн Монгол байгууллагаас санаачлан уриалдаг хөтөлбөр байгаа юм. Сар бүр 25 мянган төгрөг хандивлаад Монгол хүүхдүүдийг орон нутагтаа гэр бүлтэйгээ аюулгүй өсөж хөгжих орчныг бүрдүүлэхэд туслах хөтөлбөр. Би энэхүү хөтөлбөрт хамрагдаж ивээн тэтгэгч болсон. Сонгосон хүүхэдтэйгээ ил захидлаар харилцаж бэлэг явуулж байгаа. Та ивээн тэтгэгч болсноор нэгэн хүнд нөхцөлд амьдарч буй монгол хүүхдийн амьдралд урт хугацааны эерэг өөрчлөлтийг авчрах гайхалтай аяллын нэг хэсэг болох юм. Таныг хүүхэд ивээдэг гайхалтай ах эгч болоосой гэж би хүсэж байна. Хөтөлбөрт хамрагдахыг хүсвэл доорх QR кодыг уншуулан формыг бөглөөрэй. Дэлхийн зөнгийн ажилтан тантай эргэн холбогдох болно. Энэхүү контентыг бэлтгэхдээ Дэлхийн зөн Монгол байгууллагын эх сурвалжуудыг ашиглалаа. Хүүхэд бүрт баяр баясгал, итгэл найдвар, тэгш байдал. Баярлалаа.